Өдөр бүр бид Facebook, Instagram, X, TikTok зэрэг нийгмийн сүлжээнээс үнэн худал нь мэдэгдэхгүй асар их мэдээлэл хүлээн авч байна. Гэвч тэдгээрийн аль нь үнэн, аль нь худал болохыг ялгаж чаддаг билүү? Та өөрийгөө мэдээлэлд хэр хэрсүү ханддаг гэж боддог вэ? Тэгвэл энэ асуултуудад хариулж өөрийгөө хэрсүү хэрэглэгч гэдгээ батлах боломж танд гарч ирлээ. Юу вэ гэвэл бүх насныханд зориулсан Chill and Check Quiz 2026-аг зохион байгуулах гэж байна. Олон улсын баримт шалгах өдрийг тохиолдуулан Монголын баримт шалгах төв MFCC DSU quiz баг болон Монголын хамгийн том quiz болох UB Quiz Night хамтран бүх насныханд зориулсан баримт шалгах танин мэдэхүйн онлайн тэмцээнийг анх удаа зохион байгуулах гэж байна. Тэмцээнд Монгол орны хаанаас ч тэр бүгэл хилийн чандаас ч оролцох боломжтой. Бид өнгөрсөн жил Gen Asia олон улсын мэдээлэл нягтлах уралдааныг зохион байгуулсан туршлага арга зүйдээ тулгуурлан энэ удаагийн Chill and Check Quiz-ээ илүү сонирхолтой өргөн хүрээнд зохион байгуулах юм. Энэхүү тэмцээн нь сошиал медиа ашигладаг мэдээллийн боловсролоо дээшлүүлэхийг хүссэн хүн бүрт нээлттэй бөгөөд цахим орчинд илүү хариуцлагатай хэрэглэгч болоход туслах нэгэн сонирхолтой туршлага болох болно. Бүртгэл 4-р сарын 2-ны өдрийн 14 цаг хүртэл үргэлжилнэ. Харин тэмцээнийг 2026 оны 4-р сарын 4-ний 14 цагаас 16 цагийн хооронд зохион байгуулна. Үнэн худлыг ялгах чадвараа шалгаж өөрийгөө сорихыг хүсвэл Chill and Check Quiz 2026-ад яг одоо доорх холбоосоор бүртгүүлээрэй. Хэрвээ дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл коммент үлдээгээрэй.